Хэлэлц эхлэн газрын доорх баялгаа биржээр худалдаалж эхэлсэн. Үүний үр дүнд 15 орчим сая тонн үрэс, 600 мянган тонн төмрийн баяжмлаас 2 тэрбум долларын ашиг болжээ. Үүний адилаар зэсийн баяжмлыг биржээр худалдаалах боломжтой. Зэсийн баяжмал бол манай экспортын гол бүтээгдэхүүний нэг юм. Эхний ээлжинд эрдэнэт үйлдвэрийн зэсийн баяжмлыг биржээр худалдаалах нөхцөл бүрдлээ. Манай улс өнгөрсөн 14.9 сая тонн 604.8 мянган тонн төмрийн хүдрийг биржээр арилжаалж үүний үр дүнд 2 тэрбум долларын ашигтай ажилласан юм. Төсвийн гүйцэтгэл давж бизнесийнч нүүрсний экспортоо холбон тайлбарладаг. Мэдээж далд эдийн засаг ил болсон дундын зөвлөгөө худалдаа бий болсон нь олон сайн дүр зургийг авч ирсэн буюу нүүрсний үнэ нэмэгдүүлсэн зэрэг эерэг үзүүлэлтүүд ажиглагдсан. Одоо цаашлаад Монгол улсын экспортын гол бүтээгдэхүүн зэсийн баяжмлыг биржээр арилжаалах боломжтой болж байна. Эхний ээлжинд эрдэнэ үйлдвэрээс гарах зэсийн баяжмлын 10% биржээр арилжаална гэж тооцож байна. Цаашлаад энэ хэмжээ 20-30% болон нэмэгдэх юм байна. Бид нар эхний ээлжинд эрэлт бол одоо худалдаа авах одоо сонирхлууд бол маш их байна. Гэхдээ эрдэнэ үйлдвэр маань өөрөө урт хугацааны гэрээнүүд хийсэн. Энд чинь бизнесийн байгууллага шүү дээ. Тэгэхээр урт хугацааны гэрээнүүд хийсэн. Тийм учраас бид нар эхний ээлжинд эрдэнэ үйлдвэрийн нийт зэсийн баяжмлын 5-10% зарах ийм боломж л байна. Дараа жил 30%, тэрний дараа жил 50% ингээд нэмэгдээд явна. Одоо яг нүүрс шиг гэсэн үг. Нүүрсэн дээр бид нар нодлон нэг 10% зарж исэн бол энэ жил бараг 40% өрсөн шүү дээ. Эрдэс 5-7 компани 40% шүү. Нийт нүүрсний биш. Тэгэхээр тэр боломжийг бол бид нар одоо харж байна. Маккензигийн судалгаагаар дэлхийд зэсийн эрэлт 2026 оноос эхлэн нийлүүлэлтэд давна гэсэн судалгаа бий. Харин 2031 он гэхэд эрэлт нийлүүлэлтээсээ 7 сая тоннор давах тооцоо байна. Тэгээд ойрын хугацаанд зэсийн үнэ өнөөдрөөс ч илүү давна гэж ойлгогдлож болох юм. Энэ үед зэсийг биржээр худалдаалах нь нийлүүлэгч манай улсын хувьд ашигтай. Монголын бүтээгдэхүүний одоо үнийг дотооддоо тогтоох. За түнчлэн бол зөвхөн одоо цөөн тооны худалдаа авахч биш. Олон тооны одоо худалдаа авахчдад Монголын бүтээгдэхүүнийг одоо санал болгож жоохор илүү талт. Энэ нь өөрөө өрсөлдөөн үүснэ. А өрсөлдөөн гэдэг нь өөрөө Монголын одоо экспортын гол бүтээгдэхүүн түүх хийдэг илүү өндөр үнээр олон улсын зах зээл за тэр дотор бүгд нэг хятад улсын зах зээлд багх юм боломжийг нээж байгаа. За өнгөрсөн жилийн одоо туршлага дээрээс харахад бол яаж юм гэхэлэр Монгол улсын эдийн засгийн өсөлтөд за тэр дотор одоо энэ Монгол улсын үндэсний байлууд болох Монгол төврийн ханшийг доктортой байлгахад бол энэ биржээр Монголын төвхийг арилжаалах нь өөрөө маш чухал үүрэг гүйцэтгэсэн. Энэ бол эдийн засгийн хувьд бол өөрөө маш юм чухал юм алхам болсон гэдгийг бас хэлмээр. Одоогоор ил болсон